сайн байцгаана уу? Тав хүн энэ орой мэндийг хүргэе. Тэгэхээр Токиод холбоо улсын оюутны хөтөлбөрийн ахтай маань за яг одоогоор Японд амжиж байгаа гадаад иргэдэд визний үйлчлэхээ зөвлөгөө тусламж үзүүлэхээс гадна ажлын байраар хангадаг тийм зорилго бүхий байгуулаг гэдэг. За тэгэхээр манай өдөр 7 хоногийн 7 өдөр буюу нэгтгэл хава баасан гаргуудад ажлын ярьслага маань 11 цагаас эхлээд өргөжлүүлэн 2 цагаас ярьслагатай байдаг. За бусад өдөр маань 1 цагаас ажлын ярьслагатай бөгөөд өдөрлөгтэй бөгөөд за 4 цагаас ажлын ярьслага маань эхэлдэг ба. За тэгэхээр өдөрт 20-аас дээш компани танилцуулдаг бөгөөд та тэрхүү өдөрлөг дээр ирснээр өөрийнхөө яг ажил мэргэжил болоод яг сонирхол нийцсэн нэг ажлаа сонгоод ярьсанд орох боломжтой байдаг. За тэгэхээр өнөөдөр та бүхэндээ уламжлалтаар нэг ажлын байрыг танилцуулах гэж байна. Тэгэхээр энэхүү ажил маань чипад байршилтай будгийн ажил бөгөөд за ямар нэгэн туршлага шаардахгүй өдөр тутмын Японы хэлтэй байхад та болно. За цалингийн тухайд 340,500 иенээс эхэлдэг бөгөөд 450,000 иен болж өсөх боломжтой юм ажил байна. Тэгэхээр та бүхэн энэ ажлын ярилцлаганд орохыг хүсвэл нэгд өдрийн буюу энэ сарын 18-ны 11 цагт манай дээр ирээд ярилцлаганд орох боломжтой. За тэгэхээр та илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл энд байгаа 03 62 56 8058 гэсэн утсаар холбогдорой. Баярлалаа.